За тэгээд Утасны дугаар гэдэг энэ дууны нэвтрүүлэгт орно гэж ер нь бодож ирсэнгүү. Тэгээд ер нь энэ шүлгийг дуу болно ч гэж ер нь анх бол санаагүй. Тэгээд одоо дуу болоод бүхэл бүтэн 20 гаруй жилийн дараа ингээд энэ дууны тухай яриа сууж явах боллоо. Сонирн байдгийм байна. Энэ дууг бол анх бол манай бид бүгдийн сайн мэдэх бэлэгтэнка чойномгоо дашболорван одоо үеийг залгамжсан манай галсан сүхийн үгээр тэгээд манай Нисванасын инх амгалангийн амдын минь одоо аян дээр энэ дуу бүтсэн байдаг. 1996 оны 1-р сарын 20-нд би Сойсын хормойстрын ангид сурдаг байсан. Тэг өдрийн 15 цагийн үед айгүй сайн ярина шүү дээ. Хичээл дээр хичээлээ давтал ингээд суучсан чинь манай найз галсан сүх Эрдэнэ солон хоёр над дээр ирсэн. Тэгээд тэр гурлаа тэр ард ирэхт ажилладаг байсан сэтгүүлч сурвалжлагч нартай тэгсэн мөртлөө бас яруу найрагчд гурлаа дууч Ариунаа Монголын Мадонна болгоё гэдэггүй би за одоо та бид гурав тийм ээ тэр хүнийг дуу зохиогоод Мадонна болголоо ёо. Тэр үед чинь бол манай Мадонна ихч бол их хүчтэй байлаа. Тийм. Хүчтэй байлаа. Тэгээд бас Ариунаатаа бас юу энэ дуу яа гэдэг. Тэгтээ юу яжсэн л да. Би гасаа бас их дутуу ярьж байна. Эрдэнэ солонгийн хоёр яриад хоорондоо ярилцаад Монголд Ариунаа гэдэг нэг дууч ирсэн байна гэд. Би амгаагийн юг уршижсэн. Ярьсан нэг ярилцлаганд орж ирсэн юм байна. Тэгвэл гурал одоо ингээ эхлээд ПВ. Тэгээ ПВ-га хэдүүл ярилцъя гэдэг. Яг энэ хэсэг надад таалагдсан л да. Тэгээ тэр их чинь бас сэтгүүлд ажилладаг, ард ирэхт ажилладаг учраас намайг бодвол мөнгө болох боломжтой байсан л да. Тэгээ гурал юунаас Сойсоос гараад нааша барилгачдын талбад утгацхойлын хүрээлэн гэж байсан. Тэнд очиод галсан сүг орж мөнгө болохоор болоод Эрдэнэ солонх тэр гадаа барилгачдын талбайн гадаас хөлөө гэдсэн чинь удаж гарч ирээд мөнгөгүй гэж авдаг юм да. Тэгээд за гурлаа яах вэ? Оюутны байранд Эрдэнэ солонх бүтээр амьдардаг гэсэн Сойс оюутны байранд. Тэг гэрээс нэг жоохон адууны мах ирсэн. 1-р сарын 20 гэдэг чинь бол өсөлтөнгүй байна шүү дээ. Очоо нэг жоохон адууны мах байгаа мөнгөөр нэлээш нэг талх аваад тэгээд гурлаа адууны махаа шараад талхаа нэлээ ахиухан махаа жоохон багахтар хийж идээд яг тэр үед нэг хар цаа чинь уугаад тэгээ манай тасагт нэг юм ямби гитар байсан. Оюутнуудын хэнийхэн ч гитар байсан юм тий. Тэгээд гурлаа гоё хоол идчихэд байж исэн чи тэгээ нөгөө нэг хүний одоо юу Мадонна юу болсон бэ гэсэн. Одоо тэгээ яриа л да. Тэгэхээр шүлэг хаана тэгэхээр шүлэг аваад ирэх юм бол би гоё дуу хийчих болох байх гэ. Би ягаад ч юм худлаа хэлсэн юм л да. Тэгсэн чинь нөгөө солонгоо тэгсэн чинь яг сая галсан сүх өнгөрсөн жил нөгөө хүн судлал гэдэг нөгөө нүцгэн номоо гаргасан шүү дээ. Тэн дээр энэ байж тээ чи шууд энэ дэр хийгээд чи биднийг дуу алдах дандаас төгссөн аймаг зохиомж хоёр гээд тэрийг заахгүй уншсан чинь Утасны чинь дугаар оруулалтанд мөнгө оруулагч чинь бас аль буруу мансууруулах бодистой байдаг гээд тэгээ би шууд уншаад шууд ичиж байгаа. За ийм дуу гэж ямар дуу байх вэ? Гэл тухай үед нэг тийм санаа зовмор тийм сэтгэл үлдсэн байхгүй галсан сүхийн шүлүүдийг уншаад Энэ шүлэг болохоор их урт нэртэй чи хоёрын загснууд болохдоо дуу алдах дадаас төгсөн аймаг гэдэг ийм цуврал 5-6 шүлэгний 3 дахь шүлэг нь багхгүй. Тэгээд одоо оюутны байранд очиод амгаа гिचэн за чи тэр дууга зөхөө бид хоёр жоохон энэ унтаатгая гэдэг. Оюутны орон дээр нэг орон дээр Эрдэнэ солонх нөгөө орон дээр би өдөржи яваад ядарч өглөө гэдэг. Тэгээ унтаад ирсэн чинь амгаа дуу зохиотсон байсан. Таамуу сайнуудыг унтж яхад би бүхэл бүтэн дуу зохиочлаа шүү. Тэгээд тухайн үед ягаад ч тэр өдөр 2 цаг гаруй үдсээр хагаад яг тэр хэрэгс ирэхэд нэг норог гаргацсан. Нөгөө хоёртой дуужчихсан. Наад чи яг болж байна. Одоо бүгдээрээ Ариунаад сонсгоно гэж галсан сүгдэхгүй. Тэгээ яаж сонсох юм? Одоо юу гэдгсэн чи. Тэгээ гэтээ би утсын ч битгэхгүй, гэрийн ч битгэхгүй. Би найзынхыг нь мэднэ гэд галсан сүгдэхгүй. Өвлийн шүн гуруула оролтоо орооч гэл асландаа гөрний цаатал оюутны хатгал гитараа барьж ирээ шууд алхасаар байгаа нэгтэй найруулгын орд нэрч тэр Бадмаа их чи Ариунаа их чи ангийн хүүхэд болтойгоо тухайд надад галсан сүхэн хэлснээр тэр их чид ихлээр яруу наригч тэр их чид ихлээр сонсоход таалагдвал Ариунаа их чид сонсхой гэсэн тийм тактик хэрэггүй.
зохиос өдрөө шууд тийм аймаар гурав. Тэгсэн чинь наанч тэр ихч хаалга нэгийг үлдээ байхгүйсэн. Тэгээ гуруулаа өө заа гэдэг буцаж яваад. Тэгээд тэр өдөр бол ийм л юм болсон. Тэгээ энэ дуу бол төрсөн өдөр 1996 оны 1 сарын 20 байсан. Тэгээ байж ил 3 сарын дундуур баха гинт галсан сүх оюутны байрал уцаа жижүүрээр уцаа тэр их гар уц байхгүй юм чи. Өө 116-ын хямглаа уцаар ирэх гэж байна гэл жижүүр эмээ ашигрууд би ч гүйж чачвал гэсэн чи ард ирэхс галсан сүх ярьж байгаа. За өнөөдөр 3 цаг гээд соёлын дүүргэн дээр ариунаатай уулзахаар болсон. Чи нөгөө дуу муугаа сайн бэлдсэн биз? Хоёлаа би эндээс очин чи нанаас очиод соёлын дүүргэний гадаа уулзъя. Тэгээд ороод дуугаа сонсгоё гэдэг. Тэгээ орсон чинь 3 дугаар сарын үедэлтэй. Орсон чинь ариунаагч өөжгөө нөгөө соёл эдний өрөөнтэйсэн. Би ихлэ нөгөө Багдад зохиосон эдэн дуугаа ганц нэгээс сонсгосон чинь нэг маш ихгүй байна. Тэгээ хамгийн сүүлд бас тактиктэй үзээд байгаа байхгүй багийнхаа дуудуудыг бас шахчих гээд аваа. Тэгээд Утасны дугаарыг хамгийн сүүлд дуусан чинь нөгөө ирч ингээл би өөрийгөө хараад ингэж ингэж байгааг анзаарсан л да. Тэгээд нөгөө наад шээстэй хөрхөн дуу штэ гээл тухайтай. За тэгэл тэд нар чинь томчул хоорондоо ярьж байгаа чи би ч гээл сууж ийсэн. За энэ дуу авъя наад шээстэй гоё дуу тийм ээ өөжи тэ гэсэн өөжи аюул өөжи дуу байна маа гээл. Тэг галсаач тэнцээр маадар манаа найз бай. За гэх маягтай. Амгаа эхэлж ихтэй гранж стилэр гээд өөрөө яг нөгөө нирванагаар өвчлөсөн байсан тийм үе. Тэгээ гранж стилэр Утасны дугаарынхаа хөгжмийн найруулгыг гранж стилэр тэдний хамтлаганд тоглосон байхгүй тий. Нисван самлаг гаргаж байгаа удахгүй галсан сүх манай менежер шүү дээ. Нисван самлаг гарангууд нисван самлагийн ард чинь тоглоё. Тэгээ соёл эрдэнэний өрөөнд бэлтгэл хий гэд гэрээ байгуулах төр холбоодог гэдэг ариунаагч тухай үед яг соёл эрдэнэний анх нартай биднийг холбож өгөөд бид нар соёл эрдэнэний өрөөнөөс төрсэн хамгийн хотхон хамтлаг болж үйлдэж байгаа юм л төгөнд. Нисван самтлагчийн соёлын төвөргөнд соёл эрдэнэ хамтлагийн хөгжмөөр тэр чинь тухайн үед бол 2 цаг бэлтгэл хийхэд 60 мянган төгрөг төлдөг. Тэгээ манай хамтлагийн зүгээс болохоор хөчл төрөгч би тамхиадтай дуусч байна. Гэрэл дээрээ намайг дуудана. Бадарчин үл таних охин эсрэг утгаар ийм 6 дуу бид нар бэлдсэн. Тэгээд дээр нь ариунаагчийн хар дарсан зүуд Утасны дугаар гэдэг ийм 2 дуу ариунаагч төгсөн. Ингээд нийт 8 дууны бичлэг байгаа. Болоод 1 сар явахсан бэлдсэн. 20 жилийн өмнөх 21 жилийн өмнөх үнэхээр манай Монгол техник хэрэгсэл одоо энэ видео хийхэд бол ямар байлаа. Тэгээд энэ одоо дууны бичлэг хийхэд ямар байлаа. Спорт зааланд хүртэл одоо бөмбөрөө зөөж аваачаад, гитараа аваачаад ингээд тус нь ингээд ийм бүр таслага хийж хагаад тус нь бичлэг хийдэг байсан. Тэр чинь 2 замаар л өчтөг дамран дээр бүгдээрээ зэрэг суугаад нэг тоглолт нэг нь алдвал дахиад тоглоно. Тэгэл алдахгүй л бичих ёстой. Тэгээд 8 дугаар бичээд тэгээд маргааш нь ариунаагч ирээл ганц дуулаад гарсан. Тэгэл бичлэгээ сонссон чинь би за миний дуулсан бол жипуухаа байхгүй тий. Хүн дуучин нөгөө дууг амьдруулаа тий. Ингээд хүний ус босдол ингээд дуулна гэдгийг тухай яг миний зохиосон дуул да тий. Аяын би зохиомор юм аядаад бид нар нисван самлагийн тогломоор юм аядсан. Тэг чин тэр хүн ингээл хөвлзүүлэл оруулаад ирэхэж тэнгүүд би ойлгосон. За энэ нэрээс дуу болоо явчих шиг боллоо шүү. Би чинь нэг шоу зохион байгуулсан юм аа. Юун дээр спортын шинэ урлагийн төлөө гэдэг нэртэй. Нохой зодон одоо энэ Америкаараа явцсан энэ жөтгөн доогийн одоо 5 хуруугийн Бадарчин Батзөргийн шавнар жөтгөн Монголын жөтгөн доогийн холбоо гэдэг бүрслийг яадаг. Тэгээд энэ холбооны тамирчид оролцоод боксинг рингэн дээр тэмцээн болоод тэгээд тэрэн дээр анх Нисванс боксинг рингэн дээр тоглоод ариунаа анх би бас Утасны дугаараа дуулаад баг хамгийн анх дуулсан шүү тэр баг. Тэр үедээ бол энэ дуу нь бол 90-ад онд бол тийм янаг сэдвэр маш их олон хүмүүсийг цочроож ирсэн. Дээр нь бол одоо бид бүгдийн хайртай гэгч ариунаагч маань Эрос Ариунаа гэдэг энэ нэрийг бол цолыг өөртөө авч зоригтойгоор нийгмийг бол одоо хүчтэй ярьцлага өгж цочроож бас шинэ нэмийг бол одоо манай рок pop урлагийн эстрад бол нээж ирсэн. Тэгсэн чинь энэ дээр нэг юм гоё юм гасан сүхтийн нэг шинэлэг юм сони юм сэтгэхтэй сайн бол ариунаагч бас шинэлэг юм сэтгэх за түүнийг өөртөө
хэрэгжүүлээд тэрүүгээр бусд руу давших тэн дээр бол гайхалтай тийм хүчтэй эмэгтэй учраас яг ингээд энэ хоёр одоо юу гэдэг юм бэ? Хоёр хүч нэгдсэн байхгүй юу? Энэ бол аяг одоо энэ дууг төрөх, дуу цаашаа аймлах, дуу бусдад төгөх, бусдын тэр сонирхлыг татах, гайхлыг төрүүлэх тийм боломжийг нээж өгсөн болов уу гэж би боддог. Нэг юм альва имийн нөхцөл бүрдэн гэж байдаг штэ. Тэгэхээр энэ анх энэ клип Утасны дугаар гэд 1995 онд гранж стилээр хийхэд яг нөхцөл бүрдчихсэн. Гасан суух яг тухайн үед өөрийнхөө тэр хил хязгаарын заагийг даваад тэр өөрийнхөө номыг гаргаад удаагүй байсан юм уу? Дээр нь манай Нисвасын хамгаа соёл урлагийн сургууль дөнгөж суралцаад байж байхдаа соёл эрдэнэ хамтлагт Нисвас хамтлагаа байгуулад бас удаагүй байсан үе. Хоёрдугаарт энэ гансрэ гэд манай клипийг хийжсэн, Утасны дугаарыг клипийг хийжсэн гансрэ маань өөрөө би энэ клипийг хийя гэд өөрөө намайг ирж хайж олоод ингээд санал тавьжсэн. Урд нь бидний чинь клип хийдэг стил чинь болоод нэг тийм одоо дөнгөжл клипийг анх хийж эхэлж байлаа шүү дээ Монголын дуу хөгжмийн ертөнцийн. Онгийн допар. Тэгээд бид нар чи бас тэр үе чинь хосонгийн дүүл хийгдсэн байсан. Хийгдсэн. Тэр чинь дараа байхгүй. Тэгэл бүх юм ингээл нэг л байгаагаар жүжигчилсэн дараа амтаа эднэр тэгж хийгддэг нэг мод байсан. Түүн гутал нь ер нь энэ нэг жоохон стил дууных нь стил нь ч өөрөө гранж тал руугаа те. Түүн гутал жоохон эвдээд ингээ хийчихвэл яасан бэ гэд хэд хоног бодож явж байгаа чиний тухай нэг нэвтрүүлэг хийжсэн шээс харагдаад байна. Би тэрэн дээр нэг зураг хөргийг авч явж байгаа л тэгэл хэлсэн санагдаад байгаа. Тэгэл за тгий ингээ тэгэл нэг иймэрхүү стилээр хиймээр байна гэд одоо энэ аянга зураач жож одоо харангуй лавгагийн дүү. Энэ хоёроор би нэг раскадрок гэжтэй одоо нэг тийм ямархуу байх уу гэж зургийн зураал. Тэгэл за одоо нэг ямархуу стил байна. За нэг аквариум дотор байгаа алтан загас шиг юм баймаар байна. Монгол бүс хүчөө зөвхөн дээлтэйгээ дараа нь палачтай байсан бол тэр үлүүлэгч маань бол одоо юм мини юбк бараг ингээд хагас Монгол бүсгүй эмгтэй гоо үзэсгэлэн харуулсан юм хувцснуудыг өмсөж өөрхөн үгс гизэг юм дэлхийн эстрад урлагтай тэнцвүүцэг юм баягаар засч бол олон залуучуудыг бол өөрийнхөө Эрос хатагтай Ариунаа гэдэг нэрэнд орвол байлдан дагуулж чадсан. Аянга жож хоёр нэг зураг гаргаад ирсэн. За иймэрхүү байвал яаж юм. Яг наад ч юм бэ. Тэгэл цэнхэр үстэй алтан жаргал палааттай. Тэгээд тэр үед ч одоо шивээс эднэр гэж ер нь Монгол байдгүй байлээ шүү дээ. Гарн дээрээ би чамд хайртай гэж шивдэг байснаас гуй муин дээр нь шивээс эднэр юм байхгүй. Тэгээд энэ чинь шивүүлэгч боломж байхгүй. Тэр үед тийм шивээс шийдгүү. Тэрнийг нь паламастер худалдаж аваад паламастраар зураад паламастраар зурж ирсэн. Аянга лавга хоёр хэдэн цаг зургаа бараг могоогоо зурах гэж хамаг цаг авсан. Тийм хамаг цагаа аваад тэгээд тэр дууг анх хийх юунд төрөөд тэгээд бид нэр зураг авах газар нь энэ нэгдүгээр сахилгын станц гэж байна шүү дээ. Тэнд чинь урд нь бид нэр очиод юуг авсан байсан. Хурдын нөгөө чоныг авсан байсан байхгүй юу? Чонын зураг авсан. Тийм тэгээд тэр газар очиод ийм тэнд чүхэн амтан явах одоо чөлөөстэй бараг очдгоо тийм хоосон шахуу газар байсан. Тэгээд драмын чадраас юм цагаан задник гэдэг юм том хөшгийг нь аваад тэгээд хөшгийг нь ингэж дэлгэж татж байгаа нарны гэрэл авсан шүү дээ. Тэр чинь ямар ч тийм нэмэлт гэрэл мэрэл студийн гэрэл эднэр байхгүй гадаа цагаан хөшгийг татж байгаа. Тэгээд тэнд зургийг авчихсан байхгүй. Нэг л бүтэн өдөржингөө юм болсон юм тийм. Тэгээд зураг авалт дуусаад харсан чинь Ариунагийн нөгөө нэг үсэн цэнхэр байсан. Нөгөөх нь одоо тэр үед тийм цэнхэр парик марикч гэж байхгүй. Тэгээд нэг үс чин одоо би нэрийг санахгүй нэг хин гэдэг лээ. Тэр хүүхэн л ч шүнжэнгөө будсаар хагаад нэг цэв цэнхэр юм болгоод клип дуусны дараа Ариунагийн гар гуруу бүх юм цэнхэр болцсон. Цэнхэр үнэлсэн. Одоо нэг аватар шиг юм зогсож ирсэн гэдэг ямар ч байсан. Зүгээр одоо юу гэдэг нь нийгмийн хүлээж авсан байдал нь бол их цочор хүлээж авсан байх л гэж би боддог шүү дээ. Юу дуулаад байна? Юу гэж юм болоод байна? Тэр үе чинь юу интернет гэж юу байлаа? Ардын засаг гэж байлаа, авдаг өгдөг гэж юу байлаа гэдэг шиг интернет гэж юу байлаа, гар утас гэж юу байлаа тийм үү? Тэгэхэд чинь гинтл нэг нөхөр эмэгтэй байдаа гэж цэнхэр үстэд алдаад өгөхөр чинь бүгдээрээ юу үзээд юу сонсч байна гэсэн. Тэр паникт орсон бохоо яг үндэ. Тэрийг бол би бол мэдэрсэн.
анх энэ клип маань телевизээр олон нийтэд цацагдсны дараа бол хүмүүс янз бүрээр л хүлээж авч ирсэн л та. Жишээлх юм бол залуучуудад нэг таалагдаад байдаг. Одоо тэр үед бол ахмад хүмүүс ч юм уу биднээс дээш хүүийнхэнд болохоор таалагддаг. Тэгээ нэг ийм болсон. Тэгээ нөгөө клипээ анх телевиз давж өгöd цацуулчаад тэр чинь ингээд Монголын үндэсний телевизээр эфирт гарч байгаа штэ. Тэгэл тэрний гараад дуусны дараа тэр нэвтрүүлгийн талаар эднэр телевизийн тийм утас руу хүмүүс санал бодол эднэрээ ярьж хэлдэг байхгүй. Тэгээ тэрнийг телевизийн хариуцлагатай ороо эфирийн жижүүр гэж хүн тэр болгоныг протоколдож ингэж бичиж үлдээдэг. Тэгвэл бол клип гарсны дараа ингээл тэр үе утас хангинаал нэгийг тавиал ингээд бичлээ нөгөөд чи заа гал ингээд бичиж үлдээдэг. Тэгвэл гол нь гараа явцсан хойно жижүүрийнхэн тэмдэглийг сэмэрх уншаад үзэхгүй. Тэгсэн чинь тэр үед нь болохоор залуучууд нь болохоор их сайхан клип байна, их гоё дуу байна, таалагдлаа эднэр гээд юмнууд бичигдсэн. Тэгвэл гол зарим дундуур нь болохоор энэ нэг зинхэр үстэй биеэрээ дүүрэн шивэстэй шулуумшиг хүүхнээ болиулаач эднэр гээд одоо янз бүрийн тийм эсэргүүцсэн эднэр одоо тэр санал бодлоо хүмүүс чинь илэрхийлнэ шүү дээ. Тэгээд энэ нь юу хэлээд байгааг вэ? Тэр үедээ энэ нь бол нөгөө бидний урд нь хийдэг байсан, үндэсний телевизээр бараг гардггүй шахуу байсан. Тийм стил жанр шинэ юмар одоо гарч ирсэн л дээ. Тэр клип хүмүүс тийм уур амьсгал мэдрүүлж эхэлсэн. 1996 оны 11 сарын 22-23-нд Нисван самтлаг соёлын төвлөргөнд сонсхийг хориглоно гэж анхныхаа концертыг тоолсон. Одоо тэр концертын дуусан дуунууд нь болохоор одоо манай хүчит CD-нд багтсан 17-8 дуу байгаа. Тэгээд манай анхны тоглолт 2 өдөр болсон. Ариунаагч 2 өдөрт хоёулын дээр ирж бидний дундор гарч ирж дуулаад амтчиг хангаагаад тэгээ бас би ч бас тухайн үед 96 он тий ариунаагчтай цуг дуулж исэн хөл шүү. Тэр үед бол тэр нэг дууны үг тэгээд тэр дууны хөгжмийн хайрцаглагдсан байсан шүү дээ. Бид нар хүрт нэг юм хайрцаг орсон байсан. Тэрнийг л ер нь жоохон задлж гарч ирсэн болов гэж бодоод байдсан шүү дээ. Тэгээд тэр үед бол одоо хүртэл Холливуудад хэрэглэдэг анаморф гэж дуран байдаг байхгүй одоо тэр чинь өргөн дэлгэцийн дуран гэсэн үг шүү дээ. Тэгвэл гол тэр дурангаар зургийг авч ирсэн шүү дээ бид нар. Тэгээд нэг хаанаасаа чинийч камерыг орж ирж илаа. Урдд нь ингэж бариад нөгөө дурангийн чи хөдлөхлөөр нөгөө чинь босоо гонцгой болоод байдаг. Тэгээд тийм ийм гонцгой эднэр болгож авах. Тэрний чинь тийм монтажн дээр дараа нь хийх барих ямар ч болцоо байхгүйсэн байхгүй. Тэгээд тэр дурангаар ингэж юм жоохон босоо гонцгой тэгээд тэрний дурангийн хөдлөхлөөр нэг жоохон гонцгой хэлбэр нь өөрчлөгддөг эднэр болгож хийж исэн байхгүй. Тэгээд тэрний чинь монтажийн болохоор одоо тэр үед нэг хууль зүйн яамны студ гэж анх байсан. Одоо жишээлбэл тэр нэг хуулийнхан одоо энэ одоо тагнуул магнуулынхан ч юм уу бас нэг тийм студтэй байж л дээ. Тэгээд тэн дээр очиж тэр дууны клипийг анх монтаж эвлүүлгийг хийжсэн байхгүй. Тэгээд тэр нь юм дундаа одоо энэ чинь ингээд хооронд нь дүрсийг хооронд нь уусгаж орохын тулд тусгай аппарат эднэрээр хийдэг байхгүй. Тим юм байхгүй. Зүгээр нэг хоёр перистап гэж байдаг шүү дээ. Одоо хуучны видеод тоглоод тим имийг уцаар холбож байгаа бол тийм механик аргаар анх хийжсэн. Миний хувьд бол бас яг энэ дуулалтын хувьд ч тэр хөгжмийн найруулгын хувьд ч тэр дууны үгийн хувьд тэр заагийг бас жоох арилгаж өгсөн л доо. Энэ Монголын рок попын урсгад гарч ирсэн тэр заа клипээрээ тийм ээ. Тэр имиж дүр төрөх тэгэл одоо тэр дууны үг тэгэл аялгау химнэл гэл ингээл маш олон зүйлийг тухайн үедээ ингээл одоо эргээ харахад оруулж иржсэн юм шиг байгаа нэ ер нь бол тэгэхээр энэ ч бас нэг хөгжмийн урсгал бид нар бас нэг шин замыг зам мөрийг бас татуулсан юм шиг байна. Юу л байсан юм бэ л да. Барын аванд гараа ячаад авах уу байх уу гээл ингээл сууж исэн л усууд юм байл шүү дээ. Айны чинь жиж байхгүй айгүй баатарлаг л байсан юм байна. Ариунаагч гэсэн тэр гасан сүгч гэсэн тэр Исвансынх гэсэн тэр бүгдээр айгүй тийм баатарлаг зөрөгтэй л байсан юм байна. Одоо бол тухайн үед тийм байсан л да. Одоо бол бид нар яг иймэрхүү дуудуулах бол хэнд ч сонирмжлалтай. Бүгднгийнх нь чих хонгоогоол үзэх юм уу үзээ сонсох юм уу сонссон энэ 21 жилийн хугацаанд шүү дээ. Тухайн 21 жилийн өмнө бол эвтэ дуулаа үзсэн юм шиг л байсан шүү дээ. Тухайн үедээ бол миний тэр энэ Утасны чинь дугаар гэдэг энэ шүлэг орсон ном хүн судал гэдэг ном анх 95 6 онд хэвлэгдээл ингэж яхаа тэр номон дээр бол юу гэдгийг гасан сүх нүцгэн шалдан зураг
номныхоо нүүрэн дээр гаргацсан байна гэж бас шүүмжлүүлээл зөндөөл олон юм болж исэн. Тэр тийм хүмүүс эртдээ дулаа үзсэн юм шиг байгаа байдал нь биднэрт айгүй кайф өгдөгс л та. Тэнгүүд олон их юм хиймээр санагдаад. Тэрэн дээр нь жоох ажилтсан гэх юм уу та. Жоох онцгой л болсоод байгаа юм л да. Одоо л засарсаа. Засарсаа. Гэтэ бараг буруу гаралтай гэж. Зэлхий яваад. Энэ бүх юм дээр ингээд юм бас нэг юу гэдгийг Америкт 60-70 онд сексийн хувьсгал болж ялаа гэдэг шиг Монголч гэсэн тухайн үед бол их тесрэлтийн үе, нийгэм өөрөө дөргичихсан, ганцгай наймаа инээ тэрэ нааша цаашаа бүх юм эхэлж гисэн одоо гэр бүлийн амьдрал хүртэл одоо тогтвортой биш. Тухайн цаг үе нь бол их одоо 90-ад он бол донцлогоонтой цаг үе байсан. Тэгээд энэ цаг үеийн бас илэрхийлэл болж үлдсэн болов уу гэж би бас боддгийг. Одоо дууны үг мөг гэж бол алаа хийдэг болчихсон байх шүү дээ. Энэ хип хоп дуу муу гэж яриад яах юм те шүмжилж. Амар хөхтөд дуунууд гардаг болчихсон. Яа. Харж байхад энэ одоо бүр рок поп, хип хоп дуун байтугай зохиолын дуун хүртэл, нийтийн дуун хүртэл өнөөдөр бол ийм юугүй болцсон хүмүүс цочрохоо ойлцсон гизгний чинь үзүүр сэрэл хөдөлгөөд байна майна гэл одоо ингээд дуулангууд ердийн хүлээж авдаг болцсон ийм байгаа байхгүй. Тэгээд одоо урлаг гэдэг юм хэрвээ байгаа бол нэг учиргүй ингээд үзэл сурталт баригдаа тий цочроод ахаар юм байхгүй. Одоо хүн чөлөөтэй сэтгэж байна. Буцаад одоо юу гэдгийг социализмын үе ямар байсан үе зөвхөн одоо нэг дуу гарах гэж бүхэл бүтэн яруу найргийн хэлтэс Монголын зохиолчтой хэвлэлийн бүр дууны шүлгийг зөвшөөрөв гэж тамга дардаг ийм л байлаа шүү дээ. Хуучин энэ үе рүүгээ орохыг одоо буцаад хүсээд байгаа юм уу? Энэ залуучууд 20 жилийн өнгөрцөн 27 жил өнгөрцөн байхад өнөөдөр тэр үеийг үзээгүй одоо залуу үе өсөж бий болоод тэр үеийг буцаад санагалзаад байгаа юм уу гэж надад тийм бас нэг сонин сэтгэл төрөөд байгаа. Үдчүүл бол базар байна бид нар чинь бас жаргаж исэн байх шүү гэд бодох байх л та. Тэгэхээр энэ нөгөө урлаг хүмүүсүүдийн оюун сэтгэлгээнд асар их нөлөөллийг үүсгэдэг шүү гэдгийг бас хүмүүсүүд бас төдийлөн мэддэг. Яг нэг байгаагаараа ийм байх хэрэгтэй гэдэг өөрсдийнхөө төсөөллөөр одоо шилбэл клипэ бүтээх гэдэг байхгүй нөгөө одоо үзэгч оломаа. Тэгэхээр бид нар тэрнээс арай жоохон төрүүлж явж явах хэрэгтэй. Тэгжээж урлагийн хөгжил бий болдго юм уу? Хүний оюун сэтгэлгээнд нөлөөлдөг юм уу? Хүний одоо 5 мэдрэхүүг харж баясах, сонсож баясах тийм ээ. Тэр зүйлүүд нөлөөлдөг байх гэж боддог л доо. Тэгэхээр бид нар яг хүмүүсийн бодсноор хийх юм бол энэ маань өөрөө урлаг биш болчихно л та. Тэгэхээр урлагийн хөгжил, дэвшил, цэцэглэл, хамгаалал тийм ээ, хадгалах цааш нь дэлгэрүүлэх гэдэг ийм олон шинж мөн чанарыг бид нар бас авахулж явах хэрэгтэй байдаг болов уу гэж боддгийг. Тэгээд тэгжил уран бүтээлээ бид нар тойрогдсон шүү яг энэ бол. Тэгээд энэ дуу маань одоо тэр тэ гранж юм рок тал руугаа байж байгаа. Нэг өдөр бол одоо миний утас дуурч эрхэм бие утас авахт бол миний хайртайг залгаад за амраа өнөөдөр бол ингээд хар сарнаа авдаг бол бас залуучууд бол ингээд өөрснийхөө байлдан дагуулт өөрснийхөө дуу хөгжим хэв маяг үгээрээ бол ингээд фантулсаа байгуулсан. Тэгэхээр хоёлоо ч гэсэн би бас эрхэм дүүтэйгээ энэ цаг утасны дугаарыг тэр залуучуудын одоо үед яг сонирхож байгаа рэп техноын урсгалаар хоёлоо дуулуул ямар вэ гэсэн ингээд ийм гоё санал тавьсан. Энэ үндсэн дээр бол би бол энэ саналыг маш сайхан дуртай хүлээж аваад утасны дугаарыг бол ремикс хийгээд жинхэнэ одоо рэп техногоор хийсэн. Сүүлд ремикс Харсарнагийн амраатай Эрос номер 1 цомогт ремикс болж орж ирсэн. Тэр чинь чугуудаар бичсэн. Тэгэхэд бол чугуудаар бичсэн. Сонор студид. Сонор студид хамгийн жилийн студид. Энэ дуу чинь ингээд 3-4 хувраа явуулсан байна шүү дээ. Одоо энэ 3 дахь нь байхгүй утасны дугаар тий. Амраа харахаар тэр хоёрын химнэл харагддаг. Амраа өөрөө ихэмсэг. Тэгээд тэр өөрийн дүр төрх, имиж, стил тэр хэлж байгаа хэв маяг гэдэр нь бол үзэгч олонд алидина хүрчгсэн. Тэрийг үзэгчд, сонсогчд маш хүсэж байдаг. Тийм учраас энэ утасны дугаар дууны яг энэ голын хэсэгт амраа харсарнагийн амраа ороод ирэхэд энэ дуу бас дахиж өргөж өгч байдаг. Утасны дугаар гэдэг дууг эргээд одоо энэ 18-та, 19-та, 20-та, 22-та 35 хүртэлх насны залуучууд энэ дуу бас тэдлийн сайн зарим мэдэхгүй ш. Зарим залуучууд. Тэгэхээр бид нар шинэ үеийнхэн заавал энэ уран бүтээлээ дахин шинчилсэн хувилбараар
хүргэх ёстой юм байна гэдэг ийм одоо манай энэ космик төслийн багийнхан маань яриад ингээд бид нар космик гэдэг нэртэй цомгоо бэлэн болгож байгаа. Тэгээ энэ дээр миний утасны дугаар, хайрыг мэдчээ сонс, эргээ чамд байна. Яг 90-ад онд гарч ирсэн хэдэн дуунууд орж байна. Тэр үеийн дуунууд хор хөгжмөр бичигдсэн. Одоо жишээлбэл ингээд сургууль бичсэн учраас ямар ч одооны хөгжмийн тэр нөө техник технологийн шаардлагыг хангахгүй байгаа даа. Яалтчгүй дахин шилжсэн хөлбөрөөр хийх болсон. Үггүй мордсон чимнээс нөгөө дуучин бас орж байгаа. Хүмүүст бас их дуу. Ариунаагч бидэртээ альбомын ажил яригдаад тэгээд хуучин дуунуудаа сэргээгээд надад бүх альбом одоо энэ хүртэлх хугацаанд хийжсэн бүх альбомууд өгсөн. Тэгээд тэр дундаас хамгийн ихний одоо гарч исэн Eros No. 1 гэдэг альбомд одоо миний баг сонсож өссөн бүх дуунууд байсан учраас тэндээс их хвчлэн дууны сонголтуудыг хийсэн. Тэр дунд ялангуяа хамгийн одоо ритмтэй одоо орчин үеийн электро данс тийм илүү их характер гарсан стил болж болох үс тийм хөлбөрийн дуу бол Утасны дугаар дууны ремикс хөлбөр байсан. Гоё дуу хүмүүс мэддэг хэрнээ бас бүжиглэх энэ хэмнэл хэмжээтэй стилтэй гоё тийм дуу байлгая энийг ингэж өөрчилж хийя гэдэг саналыг тавьсан. Ариунаагч маш таатайгаар хүлээж авсан. Яагаад гэвэл энэ гуравтах нь болж гарах байсан учраас энэ айгу ариунаагч бас их сонголт зөв гэдэг дээр бас эргэлзэх байсан баг. Тэгэхээр энэ дууны уран бүтээлд бол нэг тийм тухайн уран бүтээлчийн ур ухаан. Тэр хүний өөрийнх нь хэлбэр тэр дууг яаж ямар хэлбэрээр үгийг ямар хэлбэрээр ямар шинж чанараар үзэгчдэд хүргэж байна гэдэг тэр тухайн хийж байгаа үгийн үг зохиогчоос асар их хамаардаг. Дуу амьтай, үг амьтай гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр үгийн амин сүнс, аялгауны амин сүнс, хөгжмийн найруулагчийн тэр гурыг нийлүүлж хийж байгаа тэр амин сүнсийг дуучин хүн өөрийнхөө дуулах хэлбэрээр гаргаж дуулна гэдэг бол бас амаргүй зүйл байдаг л да. Нэг уран бүтээл маань бол тэр үедээ төрсөн бол энэ уран бүтээлийг дахиж бас өөрчилж ингэж төрүүлж болдгиймаа гэдгийг л үзүүлсэн гол учир нь байгаа бол гэж боддоо шүү дээ. Манай Ариунаа их чинь одоо баг дүү бат төгс энэ дүү бол одоо энэ дээр зохиол бичээд бас нэг өдөр гинтийн бас ярьсан амраахаа ингээд өнөөдөр энэ дууг 21 жилийн түүхтэр ингээд бас дахиад энэ түмэн олондоо урлаг тайртай хүмүүстэй ингээд шинээр энэ тэ дууга хүргийа энэ дээр хүрхэхдээ бас энэ дэлхийн нийтийн анхаарал санаа зовж байгаа энэ одоо энэ утаа энэ од гаргсын одоо энэ дэлхийн хүнд хэцүү байгаа энэ сүрлийн нэрмэгдэр байгаа үеийг бас харуулсан клип гэж бас хэлсэн. Энэ клипний зохиол маш их таалагдсан. Сүрлийн дараах одоо дэлхий гэж англи хэлээр бол пост апокалиптик гэдэг тийм урсгал чиглэл бол үндсэндээ бас дэлхийн кино урлаг анх гарснаас хойш л хөгжсөөр байгаа л үдий өрсөн. Тэгэхэд яг ийм байх ёстой, яг ийм байна гэсэн ямар ч бичигдмэл тийм юм бол байхгүй. Нэг тухайн уран бүтээлч нар бол тухайн цаг үедээ өөрсдийнхөө л оюун бодлоор л хөгжүүлж нэгнийхээ хөгжүүлсэн оюун бодол дээр дахиж тулгуурлаж л ингэж юм явагдаж байна л гэсэн үг л дээ. Харахад яатар энэ одоо энэ хоёр байгаас тав ийм тав клипний зураг авсан газар маань бол одоо хүн болгоны сайн мэддэг энергийн төв гэж газар. Тэгээ зүгээр энгийнээр бол данзаа авч явахт маань бол энергийн төв бол шамблын ор юм аа. Харин шамблын оронд хүн бол оюун санаагаараа л орж болдог гэдгийг л хэлсэн байгаа байхгүй. Соёлын гавь сэтгэлдэн Чингисийн одонд Минд аюугаан гигантэн гэдэг номыг уншаад Утасны дугаар гэдэг дуу бол тэнд хийгдэх ёстой юм байна гэдэг л надад тийм өөрийн сэтэл төрсөн. Яагаад гэвэл ноён удах данзаа авч бол эмэгтэй хүнийг шүтдэг байсан. Энийг энэ дээр нь би тулгуурлаад энд Утасны дугаар гэдэг дуу хийх юм бол миний дууг бол гигантэн маань маш сайхан адилж өгөх юм байна. Адислаж өгөх юм байна. Яагаад гэвэл хүн болгон тэнд очиж сайн сайхныг хүсэж, хүн болгон тэнд очиж гэгэрхийн тухайд, хүн болгон сэтгэлийн амар амгалан болохын тухайд, хүн болгон өөрийнхөө бүх зүйлийг намжлахын тухайд тэнд очиж мөрөгдөг шүү дээ. Тэгэхээр ийм их авшигтай нутагт, гигантныхаа нутагт очиж Утасны дугаар гэдэг клипээ бүтээх юмсан гэдэг юм сэтэл төрж байсан. Тэгэхээр цаанаасаа тэр бэлэг тангаа тэр манай догшуу утгтын тэр газар нутгийн байдал нэг талдаа ингээд уул толгод нь улаан багт нөгөө талдаа хар байх жишээ. Ингээд энэ манай хамт олон анханасаа клипийг хийх хүртэл тэр
орон нутгийн байршил сонголтыг маш зөв болсон. Космик Ариунаа Утасны чинь дугаар 2181 он гэд хүмүүс их гайхаж байгаа юм шиг. 2181 онд одоо бацикл унаад явах уу гэдэг ч юм уу. Ямар муу яртай. Тийм. Гэхдээ яг энэ байдлаараа байгаль дэлхийг эзэмшээд, ашиглаад, сүйтгэхэд явах юм бол энэ байдлаараа дэлхийн сүрэл бол одоо дахиад 70 жилийн дараач байхыг үгүйсэхгүй гэж эрдэмтэд үзээд байна шүү дээ. Тэгэл өчигдөр гэхэд л мэдээгээр хятад улс сансарт нарны эрчим хүчээр ажилладаг бааз байгуулах төсөл эхлүүлсэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ сансар огторгууг эзэгнэхтэй хэрвээ дэлхий ийм хүнд байдалд орох бол том гүрнүүд бол айл эрт өөрсдийнхээ арт талыг бол бэлэн болгоцсон. Сансрын төр баазуудаа айл эрттэй байгуулад эхэлсэн, эрчим хүчний асуудлаа шийдсэн. Бүх юм бол бэлэн байх нь л да. Тэгэхэд бид нар өнөөдөр хаана байна вэ те? 2181 онд бид нар хаана байх вэ те? Тэгээд 1981 онд Монгол улсын хүн сансарт анх удаа нислээ. Нисж байсан. Тэгэхэд Азад 2 дугаарт орж исэн багч. 2 дугаарч Монгол одоо наран тамган хүртэл одоо энэ манай клип дээр гардаг төсгөл дээр нь. Инхээр бол манай монголчуудыг яагаад тэнгэр заяат дэлхийн хүмүүс гэдэг үү? Яагаад тэнгэрийн хүмүүс гэдэг үү? Яагаад бид нар монголчууд эртээр үесээ мөнх хөх тэнгэр минь биднийг өршөө. Мөнх хөх тэнгэрийн эвэл дор тэнгэрийн хүмүүс гэж бид нар ярьдаг нь юу гэхээр бид нар бол агуу одоо гентэй агуу тийм суу бэлэг ухаантай улсуудаа бид нар өнөөдөр хүртэл дэлхийд одоо Америкт бол NASA гэдэг сансар судлалын юм одоо дэлхийд NASA-гийнх одоо Америк, Орос, Хятад одоо ингээд шинээр орж иж байна гэдэг эзэгнэж байгаа бол бид нар бол одоо эрт дээр үед одоо тэр чин Самарканд бас одоо Хувлын хааны их юан гүрний үед бол дэлхийн хамгийн том одон орног бид нар бол одоо ордон орны 3600 хүнтэй ордон орны судлалын төв бид нар бол барьсан байдаг. Юан гүрэнч тэр нь хадгалагдсаар байдаг. Тэгэхээр бидний энэ агуух мөнх тэнгэрийн хүчтэй тэр тамгыг агуулсан бид нар улсын үр сад юм а. Одоо хүртэл тэднэр бид нар шингээстэй байд юм а гэдгийг хүртэл энэ клипэн дээрээ энэ одоо дүрсэн дээрээ кинон дээрээ бол бид нар харуулж байгаа. Тэгэхээр нэг яагаад ч юм утасны дугаар гэдэг нь заавал нэг шинжилэлт эсвэл нэг тесрэлтийг ч юм уу цоош нь ариунаг дандаа бий болгож идэг юм байна л гэж би хараад байна л да. Космик төсөл нэг концептыг барьж одоо бүх үйл ажиллагаанд уялдуулж хоорондоо уялдаатайгаар зохиолын талаас одоо альбомны хөгжим, найруулга, стил талаас бүх зүйлээ ингэж ууж хийсэн байна. За Ариунаа гिचийн шинэ гарч байгаа Космик Ариунаа гэдэг энэ цомгон дээр ажилласан баяртайгаа. Тэгээд энэ цомгон дээр ихэвчлэн өмнөх дуунуудаар ремикс хийж ажилласан бол одоо Космик гэдэг энэ дуун дээр шинэ дуу гэдэг одоо манай нацгаа аян зохиогоод надад сонсуулаад тэгээд би үг бичсэн. Өмнө нь 2006 онд тухай Ариунаа гिचийн бас нөгөө дурлал шиг асна гэдэг цомгон дээр би ажиллаж ирсэн. Тэр цомог бол 3 дуу хийгдэжсэн. Одоо энэ дуун дээр ингээд 4 дахь дуун дээр ажиллаж байна. Хамгийн анх аяа хийчээд сонсоход Ариунаа гिचд яг тийм өөрийнх нь талаар дуулаад байгаа юм шиг тийм мэдрэмж төрж байна гэдэг ч юм уу тэгжил байсан. Тэгээд явандаа үг бичигдсэн. Энэ дууны үг нь бичигдээд тэгээд куйза бичихтэй бол залуучууд мэдээж залуучуудтай гоё урам хайрлсан ч юм уу тиймэрхүү утгатай байвал зүгээр хаа гэдэг утгаар бичсэн. Тэгээд ерөнхийдөө дууны төгсгөлд нь бичлэг дуусаад микс мастеринг хийгдээд дуусгаад яг үнэхээр яг бидний яг бүх одоо шүлгийн санаа, аяны санаа Ариунаа гिचийн дуулж исэн тэр дуулалт бүх юм аягүй тийм цогцсныг сонирхолтой тэгээд маш гоё уран бүтээл болсон байна. Тэгээд тун удахгүй одоо үзэгчдийн сонорт хүрэх гэж байна. Космикийн дуун дээр болохоор маш шинэлэг. Тэгсэн мөртлөө энэ дуу үнэхээр гайхалтай дуу болсон. Маш шинэлэг. Үнэхээр тэр дууг би анх сонсоод миний хамаг одоо юу гэдэг шар ус босоод яг энэ дээр би ингэж л хийх ёстой гэсэн тэр зүйл төрөөд тэгээд Ариунаа гिच дээр бодолтон дээр ингэмээр ингэж яхад би бодцсон байгаа гэд. Ага студид ажиллаад тэгээд Ариунаа гिचийн энэ шин дуун дээр ороод яг ажиллах тэр үед бол миний хамаг одоо юу гэдэг одоо жирийн л нэг юм хайрцаг дотор бодогдчихсэн бодолтуудаа өөрчлөх шаардлагатай. Одоо утасны дугаар одоо энэ Космик одоо энэ дуу
одоо эднэр дээр одоо бүх одоо энэ төсөл дээр одоо миний одоо хайрцаглагдсан бүх юм эргэж задарч одоо шинийг хийх, шин сэдэл одоо отгоо одоо тий өшөө юу хийж чадах вэ гэдэг одоо миний одоо шалгуур болж эхэлсэн. Тэгээд тийм ч учраас би маш их баяртай байгаа. Ер нь залуу хүн бол тэмүүлэлтэй байх ёстой гэж боддог. Залуу хүний тэмүүллийг бид нар үргэлж бадрааж, хөглөж, тэдэнд үргэлж итгэлийг, урмыг бид өгж явах ёстой гэж боддог. Тэгэхээр энэ итгэл сэтгэлээр, энэ зүрх сэтгэлийнхаа дуудлагаар бид Космик гэдэг дундаа залуучуудыг тоглуулсан юм аа. Нэг манай хүү, энэ гол дүрд нь нэгэн Амуни гэдэг одоо залуу дуучныг тоглуулсан юм аа. Энэ миний 2 дахь тоглосон клип баг тий. Тийм билүү. Нэг нөгөө нэг шинэ жилийн нэг юу байсан чинь бүр нэг жоохон да. Тийм шүү дээ. Цасаа аялгаа дуун дээр анх тоглож ирсэн шүү дээ. Тийм бүр жоохон байсан. Тэгээд тэрнээс хойш одоо 10 хэдэн жилийн дээр одоо ингээд ээжийн клипэнд 2 дахь тоглож байна. Тэгээд анх клипийн тоглоход ээж ингээд надад хэлжсэн л да. За миний хөө ингээд ээжийн клипийн тоглоно шүү гэ тий. Тэгэн гут нь надад эхэндээ айгу гоё яж байгаа. Тэгээд сүүл рүүгээ ингээд байжсэн чинь намайг ингээд хөдөө гэрөөсөө танихгүй хүмүүстэй явуулах гээд би өөр гав ганцаархнаа нэг одоо нэг жоох хөөгт ч тэгээ гав ганцаархнаа нэг зөндөө олон танихгүй хүмүүст явуулах гээд тэгээ жоохон дургуцаад ингээд ер нь яг явах өмнөх өдөр ингээд баттгсаах хийж бид гурав ингээд ярилцж явах та ер нь ингээд болтим өдөө хамтрыг тиймэрхүү юм хэлсэн. Тэгэл анх ингээд яваал хөдөө яваал тэгэл эхний 1-2 хоног бол тэгэл юу ч ярихгүй ингээд ганцаараа ингээд яваал тэ. Тэгээ нэг эхний 2-3 хоног бол ийгүү байсан. Тэгээ сүулдээ бол тэгэл гоё тасаал бөөнөрөө гоё насны ялгаа байхгүй юм шиг боллоо. Тэгэл клипийн тоглолт ер нь хэцүү тэгтэй гоё байсан. Чи хөдөө яваагүй баг нэг 2-3 жил болсон байсан баха тий. Тиймэрхүү. Тэгэл яваал бүр явахдаа бүр ганцаархнаа. Тэгэл надаас үед авсан хүмүүстэйгээ яваал. Нэг биний нэг насны нэг хүүхдээс тэгэл тэрнтэй хамт яваад. Хамгийн гол нь би юу яаж ирсэн ээж нь яасан ч та аавда хэлээгүй те. Аавда хэлээгүй. Аавда хэлээгүй бид хоёр хойволцсон. Тэгээ Батгст бид гурав ярилцаад аавда хэлэхгүй яад бол ганцаарнгийн явуулахаар танихгүй одоо ийм хүмүүстэй ганцаарнгийн явуулахаар аав нь дургуцах байх гэдэг бид нар аавда нууцсан байсан. Дадаа харин нууцаад идэх шиг боллоо шүү дээ хоёлаа. Тэ. Ингээ байгаль дэлхийд гараад хотоос ингээ дүүр газар руу ингээ явхад гоё нүд нэгдэл тэ тарих толгоос сэргээл ингээл 9 сар бараг нэлээд хэдэн сар ингээ хичээл хийгээл тэгэл яг гоё зуны амралт болоод ингээл байшингаас байшаа харахгүй тэгэл гоё уулнаас уул харна тэ гоё ядаж гоё хараачин сайжирна манай үеийн залуучуудад хэлгээд ерөн гоё хөдөө явж гоё нүдэ нэгээрээ тэ Монголын минь одоо үзэсгэлэнгоо тэ одоо зөвхөн Улаанбаатарт оршдог юм шүү тэ. Тэгээд бид нар залуучуудад бол яг өөрсдийнхөө космик төслийн санаагаараа ихтлхийгээ хайрлая, ихтлхийгээсээ сансарт дахиад яагаад гарч болохгүй гэж Монгол ер нь энэ жалга довны үзлээсээ яагаад гарч болохгүй гэж бид нэр дахиад дэлхийн хэмжээний улс яагаад байж болохгүй гэж гэсэн тийм санаануудыг залуучуудаас хүргэхийг зорьсон. Космик клип бол энэ айс одоо манай өнөөх өөрөө тэнгэрийн тамхтай Монгол хүн болго өөрөө тэнгэрийн тамхтай төрдөг гэж бид нар ярьдаг шүү дээ. Тэгэхээр нөө тэнгэр гэдэг ярихаар хүмүүсүүд ингээд нэг юм өөр зүйлийг бодоод байдаг. Би бол тэнгэр гэдгийг бол ухаан, гэгэрэл, оюун санаа гэж боддог байхгүй юу. Тэгэхээр тэр язгуурын тэр ухаан, гэгэрэл, тэр оюун санааны зам урыг бол монголчууд бол эртээр үеэс бол нээжсэн л та. Монголын энэ ирээдүй болсон залуучууд маань ирээдүйд дэлхийд толбох, оюун санаагаараа дэлхийд толбох гүүрийг, гарцыг, зам мөрийг тэр бүх заагийг арилгах тэр зүйлийг монголчууд хийнэ гэдгийг л энэ клипээрээ харуулсан юм аа. Энэ маань өөрөө космик юм. 95 6-ны үед юм байна. Тэрний өмнө бол одоо жишээ нь бүтээн сөнөө гэд одоо миний өөрийн үг энэ зохиосон дуу байдаг. Энэ дээр бол одоо азооны давхар цоорж байна. Актер халхандаа хөдөөхөр халуун цөлд хөргөчн суух болж байна уу? Хүн төрлөختөн нэрлэгддэг. Хүн төрлөختөн бид нар бүгдийг бүтээн, бүгдийг сөнөөн гэдэг одоо манай энэ дугаарж ирсэн. Энэ дугаар гарахад манай хөгчүүд пэх ямар актер үхтэй юм бэ? Одоо ямар юун амраам юун азооны давхар яриад байна. Юун хортхи утаа яриад байна гэд. Тэгтэл өнөөдөр яг энэ клиптэд давхцуулаад зөвхөн Монгол улстай биш, Улаанбаатарт биш, дэлхийн нийтээрээ бүх улс орон гүрнүүд бүгдээрээ энэ азооны давхарг, энэ хортхи утаа, энэ ирээдүйд бидний хооч удам санууд
бүгдээр энэ дэлхий дээр яаж амьдрах вэ? Энэ Монгол улстай яаж амьдрах вэ? Бүгдээр энэ дээр бол санаа зовж гисэн. Бохирдоогүй газрын төлөөх дайн өрнөсөө. Космик Ариунаа төсөл дээр ингээ хагаан фильмсийн хамт олон цуврал клипүүд болон CD cover-ийн ажил дээр ингээд нэгдсэн ажлуудыг ингээд дизайн болон бүх шийдлүүд ингээд гаргаж агаад ажиллаа дуслаа. Science fiction буюу уран зөгнөлийн хүү төсөл дээр ажиллах нь өөрөө их сонирхолтой төсөл болж хуурлаа гэж харж байна л да. Утасны дугаар дууны өөрөө 21 жилийн өмнө хийгдэжсэн өөрийн стил имиж дүр төрхтэй утга санаатай ийм клип болон дууг бид нар дүрсжүүлэхдээ арай ондоо байдлаар дүрсжүүлье. Тэр дөрөв өөрсдөө өөрийн гэсэн сонсогчтой үзэгдэх байдал нь угаасаа тэр цэнхэр үст клипээр танигдсан дуу учраас дахиж энэ жанраар нь хийлгүүгээр өөрчлөе гэж бодсон юм аа. Тэгээд өөрчлөлттэй болохоор Космик гэдэг нэрэн доор зангилагдж байгаа. Тэгээд энэ хүрээндээ болохоор түрүүн хэлсэнчлэнтэй нэг юм зохиолтойгоор бүгдийг бүтээсэн юм аа. Аль 21 жилийн бүүн болж ирсэн энэ дуу дахиад 21 жилийн дараа шинээр мэдлээд бүр шин уур амьсгалыг бас бүр тийм агуу их том сэтгэлгээг харуулсан тийм гоё бүтээл болсонд нь би хувьдаа маш их талархаж байгаа. Маш сайн уран бүтээл хийж исэн байна. Тэр үедээ бол баяр үргээ танд. Шүлэг бол үнэхээр тэр үед тасархаа байсан шүү. Тэгээд энэ юу байл да? Би энэ яг үнэхээр энэ яруу найрагч хүмүүсүүд, одоо энэ найруулагч хүмүүсүүд таарын тухай би ярих гэдэг юм л та. Бид нар одоо ингээл төрдөг тухай яриад идэв штэ. Тэгэхээр энэ авиас бол төргөл юм байна. Авиас бол төрдөг юм байна. Тэгээд тухайн үед тэр хүн өөрийнхөө юу бодож зэж байгаа энэ авиас гэдэг бол өөрөө эрхчлөө гэдэг юм байна. Хэл хязгаар зааггүй байдаг юм байна. Тэр заагийг уран бүтээлч хүн л өөрөө тэр заагийг нэвтэлж, тэр заагийг ингээд сад тавьж те ингэж л хийхгүй бол уран бүтээл зөвхөн нэг газраа л зогсоод байгаад байл уран бүтээлч хүн хизээч хөгждөггүй. Гэтэл яг манай одоо галсан сүх одоо энэ агаан сарэ гэл ингээл энэ уран бүтээлчд маань бол яг л бас л яг тийм л уран бүтээлчд байсан байгаа даа байхгүй. Тэгэхээр би жишээлбэл энэ хоёртойгоо би анх удаага ийм ярилцлаганд ингээд бид гурав нэг доор суугаад ярилцлаганд орж үзэж байна л да. Урд нь бид нар зөндөл уран бүтээл хийжсэн гэтэл бид нар тийм юм хийжсэн ингэж байлаа гэж ярьж байгаагүй юм байна те ерөөсөө. Анхны ээр бас number 1 гэж тоглолтыг хүртэл бид нар зохион. Эдгээр тий анхны ээр number 1. CD-ийн одоо cover гэдэг юу гэдэг тэрний би бацикэлтэй би хийж өгсөн. Одоо харахад ер нь ямар хачин хийж өгсөн бэ? Ийм баг. Тэгэхээр энэ уламжилт ийм сэтгэлгээнээс ангижраад чөлөөтэй хайрцагт баригдахгүйгээр ингэж шинэ сайхан видео хийсэнд бол би их баяртай байна. Бүх хамт оролцсон, хамтар зүрхсдэрээ ажилласан манай энэ студийн уран бүтээлч баг одоо үгүй бичсэн галсан сүх аяыг зохиосон манай энх болон манай бидний түмүүлний хайртай гч Ариунаа гчтэй одоо ремиг шиг хийсэн өөртөө амраада баярлаа ингээ бүгдээрээ хамтаа зүрхсдэрээ нийлээд дараагийн уран бүтээлдээ болон бүх нийтийн Монголын түмэн олондоо эрүүлэг аз жаргал сайн сайхан бүхэн аз хэмрийн дээдэг бэлгэдье.